Уучлаарай, ширээн дээр бичиж болохгүй. Ширээн дээр бичиж болохгүй. Нэгдүгээрт, энэ чинь маш бүдүүлэг үйлдэл. Хоёрдугаарт, аль дээрээс хойш манай менежер намайг энийг арилга гэж загнаад байгаа юм. Гуравдугаарт, би чамайг хариугаа уншиг гээд энийг одоо хүртэл арилгаагүй байлгаад ирсэн. Дөрөвдүгээрт, чи одоо хариугаа уншсан чинь би энийг арилгаж болох уу? Тэг. Чи сая энэ чинь биччихсэн юм надад цаасан дээр бичээд өгчих юм уу? Яах гэж байгаа юм? Үгүй яах вэ? Нөгөө шар хар үстэг ороод ирэхээр нь би дамжуулаад өгчээ. Хэрэггүй, яах гэсэн юм? За. Би зүгээр хоёрт туслах л гэсэн. Сайн байна уу? Сэвтэ морилоо. Танаас сэгсэрдэг салат байгаа юу? А, байгаа. Тэр хоёр төгрөгт байгаа. Хүш. Япон болоотой онигири чинь хаана байдаг билээ? Та хөргөөрөөс аваарай. 25 см байгаа юу? А? Пицца. Байгаа шүү дээ. Аха, Google дээр байгаа юу? Аа. За одоох. Энэ болж байна уу? Аль нь өөрөө танд вэ? Аа, ногоон. Нөгөө энийг. Аа, нөгөөхтүү. Аа. За, би яг гарт нь дамжуулж өгнө, за. За, баярлалаа. Амтрахын идээрэй, бас найз охиноосоо миний өмнөөс уучлахгүйгаарай. Амтрахын эцэн шүү. Найз охины тухайд бол тэр чинь манай үеэлтэй учраас уучлах шаардлагагүй. Намайг Учрал гэдэг. Чамайг хэн гэдэг вэ? Намайг Гана гэдэг. Танилцсандаа таатай. Ямар өнгөн дуртай вэ? Нийл ягаан. Хоёулаа яагаад дандаа CV таардаг юм бол? Чи л намайг дагаад байдаг юм шүү. Ингээд л захиагаар харьцаад байх юм. Тэгнэ. Энэ чи илүү романтик байна. Сэрүүхэн байна. Дулаахан хувцаслаарай. Чиний захиаг уншаад дулаацчихлаа. Хамт кофе уух уу? Урилгыг хүлээж авлаа. Яасан бэ? Яасан бэ? Яа, яа, тэр татчлаа. Санал авдаг. Яа. За, алиг ял сууч. Наад шөрмөс чи яагаад ингэ байн байн татаад идэв? Өнөөдөр бараг 10 дахь удаагаа татлаа шүү дээ. Ингэж байгаагаар чи эмчид үзүүлээч. Уг нь үзүүлсэн юм аа. Тэгсээр намайг архаг ядаргаанд орсон байна гэсэн. Та чи одоо залуу хүн байж юун ядаргаа мадаргаа яриад байгаа. Би харин шөнө стрим хийдэг юм аа. Тэгээд тэрнээс болоод нойр дутуу. Тэгээл жоохон ингэж. Ха? Ингэж байгаад ухаан алдаж унав даа. Тэр нь ч бас юу вэ? Яа. Өчигдрийн захианд хариу үлдээгээгүй байна. Гайгүй байгаа. Ямар нэг юм муу юм тохиолдоогүй байгаа даа. За чи болио. Нэртэйгээр нь цагдаад мэдэгдээд зарлуулчихаач. Гэхдээ нээрээ арай л романтик уу? Сонирхолтой гоё л байгаа үстэй. Би нууцлаг залуучуудад татагддаг шít. Мэдэхгүй. Чамд л гоё юм байгаа биз? Надад бол шал яршигтай л санагдаж байна. Тэрний оронд шууд инстаграмаас солилцоод болоо шүү дээ. Хөөе. Зүгээр үү? Хөөе, сэрээрэй. Байна уу? Энэ нөгөө хэн ухаан алдчихлаа. Биш, алдсан юм шиг байна. Яагаад тэ нөгөө хэн? Үгүй, нөгөө худалдагч аа. Аа? Амьсгаатай л юм шиг байна. Хиймэл амьсгаа хийчихээ. Яаж? Үгүй, сайн уу? Сайн. Харин чи сайн уу? Яана, чи буруу ойлгочлоо, Гана. Үгүй, энэ ингэсэн байхгүй, энэ хэн нөгөө юу яагаад Гана, чи буруу ойлгочлоо шүү дээ. Хэн билээ чамайг хөөе? Зүгээр, зүгээр. Би харин чамд саад болчих шиг боллоо. Намайг уучлаарай. Чи саад болоогүй, Гана, байж л да. Чи нэрээ хэл л дээ. Болдоо. Аа? Миний нэр Болдоо. Учрал. Юу болчихов? Шал тэнэг юм болчлоо.